Тэрэн дээр болохоор заа яг сүүлийн жилүүд бид энэ дэд үтсийн хөгжилд бол нэлээд анхаарал тавьж нэлээд их хөрөнгө оруулалтууд одоо сүүлийн 3 жил байсан зам бол өмнөх 30-40 жилдээ жил байсан замаас илүү өдөр гэж ярьж байгаа. А нөгөө талд нь үнэхээр бид одоо хүүхдийн мөнгө гэдэгэд олон хөтөлбөрөөр хэрэгжүүлээд үнэхээр хүн амын одоо төвлөрөл дээр нэмэгдээд ингээд ялангуяа нийслэлийн хувьд бол одоо сургууль цэцэрлэгийн хангамжийн хүүхдийн одоо үндсэн эрх сурч боловсруулах боловсруулах хамгаалагдах энэ үндсэн эрхийн хувьд бол нэлээд одоо хойш тавигдсан асуудлууд байгаа маа. Энэ бол одоо нийслэлээ сонгогч олон гишүүдийн хувьд бол үнэхээр бодит асуудал гэдгийг мэдж байгаа. Бид бол их хурлын дагуу дээр ерөнхий сайд дээр энэ бүхэл төвшөнд байнга одоо жишээ нь ер нь бол бүхэн хангах асуудал ерөөсө ярих нөхцөл хэцүү байгаа шүү дээ. Ерөөсө сургуулийн нураачсан хаацсан одоо хэдэн жил 2-3 жилээр хохирж байгаа хүүхдүүдийн асуудлыг гэхэд яриад одоо бол тэр яриад яваад байгаа. За яг төсвийн тодтол дээр бол бас бидэнд асуух ярих нүүд бол бий. Гэхдээ энд бол одоо бид бодоод байгаа юм л да. Одоо энэ эх 2 жилийн төсвийн төсөөлөл дээр энд одоо бодлогыг тусгаж чадсан уу? Ер нь одоо нэг хүч гаргаад энэ ирээдүйн хойчоо бодоод чимээ усын ирээдүйг чинь хөөхтүүл шүү дээ. Тэр энэ сургууль боловсрол цэцэрлэгийн хангамжийн асуудал энэ тал дээр энэ төсвийн төсөөлөлд энэ одоо бодтой асуудлыг шийдэх ийм хэмжээний бодлого тусаж чадсан уу? Энэ дээр одоо байнга ороо сангийн яам ямар ойлголттой байна вэ? Яг тэгвэл өнөхөр энэ байнга ороо байх учраас байнга ороо дээрс нь асууж чадсангүй л дээ. Тэгэхээр энэ чуулганы танхимч гэсэн юм манай иргэд ард иргэд сонгогчд нийт одоо Улаанбаатарчууд ер нь аймаг орон төлөв амжирж байгаа нийт хүмүүсийн хувьд бол энэ асуултанд хариулт бол ер нь ойрын жилүүдэд Монголын төр энэ хүүхдүүдийнхээ энэ үндсэн асуудлыг шийдэх тал дээр бодлого байна уу гэдэг бол сонирхож байгаа хэл та. Энийг нэг энэ төсвийнхаа мэдрэгдэл төсөөлөлтөд холбогдуулаад хариулаад өгөөч гэж хүсэж байна. За баярлалаа. Банк орон дарга улаан хариулъя. Асуултыг бүрэн сонсч чадсангүй. Төсвийн төсөөлөлд засгийн газрын оруулж ирсэн төсөл дотор орж ирсэн асуудлуудыг ажлын хэсэг томилж нилээд дарьвчилж үзээд зайлшгүй шаардлагатай гэсэн зарим нэг өөрчлөлтүүдийг бол оруулахаар байнгын хороон дээр ярьж дэмжигдсэн байгаа. За бусад хүрээнд бол одоо асуудлууд ер нь үндсэндээ боломжийн хэмжээнд боловсрогдож ойлголцож зөвшөлдсөж орж ирсэн гэж үзэж байгаа. Сургууль барихыг төсвийн хүрээний мэдэгдэл дээр ярьдгүй юм л да. Гэхдээ яг хэрэгтэй үед нь асууд ихөө бүх газар л гараад сонгогчтой харагдах гэх юм харагдаж болдог газар харагдал та. За гишүүд асуулт асууд дууслаа. Санал хураа.